خير يا رب. انت مغض النوم. انا عرفت طب تابت ما انا عرفت نوتك تام بوتسخار بيلت جوان يالسن بات روتين اوخان تردك هر تمتين تنگر دور دور سچ بايخد عرخ جوين ها цахир аравтай байна. Хор томдод яар нэр алдрын төгж байгаа өвгөн отчийг залж авчрах хүндтэй албыг би таны аравтад оноож байна. За мэдлээ. Их хааны зардлыг босгот. Чингис хаан газар газрын эрдэм тэмэргэд гар орчуудад тун таалалтай ханддгийг та юу гэж санах вэ? Эчээгт